Хүнд юм гэдэг бол бас харьцангуй ойлголт шүү дээ. Тэгэхээр хүнд бол үхэл хагацлаас илүү зовлон гэж байдаггүй. Өвчин зовлонгоос илүү бас хүнд нөхцөл гэж байхгүй. Хэрвээ та элэг бүтэн, хэрвээ та эрүүл л бол бизнесийн унаж босох энэ бол асуудал биш. Байдаг л зүйл байхгүй. Тэгэхээр зорилготой байх ёстой. Зорилгынхоо төлөө тэмүүлэлтэй байх ёстой. Хэзээ ч бууж өгөхгүй байх нэг том шалтгаан юу байдаг вэ гэхээр хүний итгэл үнэмшил байдаг. Итгэл үнэмшлээ алдаагүй цагт бол хүн өөрөө үргэлжлэж амьд гэдгээ мэдэрнэ. Тийм болохоор хэлсэн те, үхэл зовлонгоос хагацлаас өөр зовлон бол нэг тийм зовлон биш те, залуучууд. Тийм болохоор урагшаа юманд бол айхтар болохгүй зүйл гэж бол амьдралд байдаггүй. Үхсэн хүнийг босгож л чаддаггүй болохоос биш. Тийм бусад зүйл бол мөнгөтэй байхад ч хүн бол хорт хавдрыг даваад л гардаг байхгүй юу?.